Яа, би өчигдөр удаа нөгсөн жаваа унтсангүй. Бүтэн нөгсөн. Манай хүү. Энэ удаа бол хүүгийн төлөө ёстой санааж авсан. Яасан юм бэ хоёо. Гараг гаргийн 6-ны орой боллоо, нэг 50 жоос өгдөг юм аа. Хэдийгээр одоо насанд хүрсэн 20 20 настай хүүхдээ би бол илүү өгдөггүй. Нэг гаргал 50 жоос л өгч. Чи хүрнэ үү хүрэхгүй юу тайчураа наадна уу юм баймагаа иднэ үү юугаа иднэ үү 50 жоос л өгдөг. Жаа чи хүрвэл хүрнэ, хүрэхгүй бол чигээд л нэг хоёр чигээр л хараа ирчихдэг яа. Чихэн нөгөө өчигдөр сөн нөх сөн байхгүй хоёр. Энд чи төгсчихсэн юм ээ. Нөх сүн байхгүй. Үү шиг би надад босхгүй ягаа дагаад босхгүй юм чи яаж хаа санааж яваа даа. Тэгсэн чинь үүрийн 5 чигийн үеэр над тэр шүү пин чинь хоёр өнөг чи яасан юм бэ нөө. Гонжи авчич. Юунэ гонжи юм бэ нөө. Бүдүүн хүнээ том хүн өнөө чүнэ тайчурд нь ороод сайн өөр биса хийгээд уралдаад нэгдүгээр нэрийг авч гадаа мөө оноо жампи мампина гэж бол бас мянган жосын шагналтай бас бүдүүн өнөө алтан хундаг мундгаа барьж хаад надад шипинч нөө би ч хаг баярлсан. Тэгээ баярлаад гоё унтсан. Гоё унтсан чинь 9 чигээ өнгөрөөд ороо ирж байна. Бас нэг сайхан баярын чөмөө холиё гэж байна. За тэгээ юу юм даа гэсэн ч гэсэн чинь бас нэг сайхан баярын чөмөө. Энэ удаа даашвэда өөрийнхөө сонгосон их сургуульдаа шалгаа орч гинэ. 20% бол жирч 20% чармайсан бол юм афер гэж шүү. Тэгээ их өндөр шалгасан байна. Ердөө миний хүү бол初中 高中-наас эхлээд бүр тамирын сургуулиар явсан шүү дээ. Тамирын юугаар одоо Тянжин сурсан шүү дээ. Тэгэхээр 国家二级運動員нар явахаар бэлтгэлтэй байсан энэ удааны шалгалтанд. Тэгсэн яг өөр сар одоо Буутад уралдахаар яваад нуруугаан шархтуулчихсан. Өнөө үсрөөд гуйхад усраад гүйдвэ. Тэр нь аймаар халтан юм байна. Оргиод нэг удаа өөч чод хөлнийхөө ясын бас тухайлсан учир байна. Чихмаа тамирын юу буян сүр халтан юм байдаг юм биш үү? Би бас их өөрөө өвддөг байна. Тэгээ одоо ямар юм одоо би бас ингэж боддгоо. Яг гванжан шиг тэр өннийхэн жамаар юм гэсэн жамаараа явд ийсэнгүү. Тэгээ өөр нэг өөрийн дуртай нэг сургуульд одоо төмөр жамын одоо нэг готьяны тэр тэнд шалгуулад харин чигээд орчжээ. Одоо чигээд жинш өн тамирын юуг нь одоо фанчи их л хүрчээ. Одоо өөр арга байхгүй шүү дээ. Тэгээд бас дээрээс нь би бас ингээ бодлоо. Одоо тамир мамар би бас жаахан санааж явна. Өрхий хөл мөл нийм жихнаас шархтаа нуруу муруу. Тэгээд одоо би бас өөрөө томын сурлагын мөр дагасангүй хүн хүүхдээ эрдэн сурлагад ми шаарддаггүй. Дээрээс нь одооны хүүхдүүд чинь паны чи бас өөрөө бас юу ч мэдэхгүй сураагүйгаар хүүхдийг шаардаад энэ сур тэрийг сур тийм аа юу юм мэдэхгүй байж чад. Тэгэхээр шүн чизэр амбаалга байдаг. Тэгээд учир ядал сур сайхан эдий баасаа манай хүү чи хөрхий хөдий юу я одоо хүртэл 20 хүртэл надыг нэг дараас өгөөгүй, надыг нэг санаа алдуулж санааж өгөөч гэсэнгүй хөрхий. Ухаантай сайн хүү. Тэгээ би өндөө их омгшдаг юм аа. Тэгээ одоо баярлаад одоо өнөөдөр нэг хуарж уух юм ба. Хоёрын хагас сар жирбөө хийсэн хуарж уугаагүй. 3 6 9 10 10 хэдэн хүний ширээ дандаа хуар би ганцаараа залуучуудыг бүр дуудсан. Одоо чигээд орж ирэх чинь ба. Ан төлөө ширээнд өнөө өрөө чи хуарлаад лаа. <laughs> Алахгүй хоолнгоор чардын бар өгөөд Орос шошны мянгуар. Уул нь би үүр чаг гэсэн нэртэй байсан. Одоо наран мандах нэр болцсон шилэх дээр гоё. <laughs> Тэгээд өнөө одоо чигээд хүүдэн бас амжилт хүсье, баяр хүргье. Тэгээд мөн ч хүүгийнхаа мөртөө бас бүхий л миний гэрийн хүмүүсийн бүхий л Монгол хүү Монгол хүүхэн чуулын өндөр сургууль одоо өндөр нийт даашвид орох гэж байгаа тийм аа миний хүүтэй адилхан юм бас даашвид орж байгаа сурагчудаа сурлагынх нь өндөр амжилтыг хүсье. Аа тэгсэр иймэрхүү байдалтай одоо чигээд ийм сайхан хоёр баярын чимээ өнөөдөр бол хоёр баярын чимээгээ та нартайгаа хамтдаа хуваалцъя гэсэн юм аа. Чигсэр би хуарж байгаа уулаа шүү. Одоо чигсэр өөр би хүүгээ чигээ хэлжээ. Одоо эн чинь 8 сарын үе сая дааш үед явах юм. Бүтэн 4 сарын чулуу байна. Одоо чи бол аж хийж сур гэсэн юм. Учир нь одооны хүүхдүүд бас жоос олох хэдий гिचүү гэдгийг мэдэхгүй шүү дээ. Аа жосгүй боллоо гэн дааш үед явчих юм бол өдөртөө жоос аавн жоос аавн. Би манай хүүхдүүд бол 90 90 50 жоосноос илүү өгдөггүй. Диж илүү ийж тийм. Тийм аймаар их жоос нь өгөхгүй. Гоцгонд нь хөжөөдөн жирэхгүй чанаа баншуур дандаа тобоноос 20 30 жоосны баншуур 70 80 жоосны өмд гоцгоноор тийм үнэтэй юм өмсөхгүй хөрхий. Тэгээ тийм аймаар их сургачаан дагаад дагаад пимпай мампай өмснө гэж аашлахгүй дандаа жирэхгүй чана гоцсон. Над их жоос ариулж өгнө миний хүү. Ухаантай. Тэгэхээр энэ удаа бас хүүгээний нэг сайхан аж олгоо хийгээд жоос хэдий жосын олох хэдий гिचүү байдгийг. Тэгвэл нэг муу нөфөнөр яаж олдгийг хэдий одоо өчих охин юм уу эсвэл өнөөсөө ингэж ажиллаад. Сүүлд өөрөө бас адлийн юун дээр гарахын үед бас ЖООС гэдэг ийм хөдийн холбогч байдгийг, нийгэм дээр ямар ямар улсууд байдгийг тийм аа. Тэрийг бас мөчгөн биш үү. Тэгэхэд өөрийн буяараа чармайж олсон ЖООС-ыг жарахад ямар байдгийг гэсэн юм бас мөдүүлэх ёстой. Тэгээ өнөөдөр ярьсан даа хийсэн нэ. Зөвшөөрж байна. Одоо нэг 2 өдөр наад сар жуур аж хийнэ гэж байна. Тэгэхээр таныхны Монгол мөнцаа юм уу, шокод юм уу баард юм болохгүй. Чордын мордын болно. Хүүгээр авах хүн байвал миний хүүгийг бодлох ялаарай. Тэгээд нэг 2 3 мянган ЖООС тэгээд манай хүн номхоо тэгээд хийнө тэр чүүжүн төгсөж үед бас нэг үед 2 сар хийсэн. Хийнө. Тэгээд бас чалангаа авсаар над хагасын өгнө гэсэн нэ. Над хагас чалангаа над сар сар өгнө гэж хөөрхий. Тэгээ их баяртай байна. Амжилт хүсье. Бүхий л хүүхдүүдэд амжилт хүсье.